Манай ярилцлаганд ирсэнд баярлалаа. Өөрөөс чинь нэмээд нэг хэдэн зүйл асуучих уу? Болно, болно. Аа, за. Би ингэж суучих уу? Ингэсгээд. Өөрөө ер нь хэр тэвчээртэй вэ? Би тэвчээрийн тал дээр өөр нь ямар ч асуудал биш. Асар тэвчээртэй, тий. Тэвчээр чинь ер нь барагдчихсан тохиолдол байгаа юу? Байхгүй. Миний тэвчээр чинь ингээл нэг юм тал дээр нэг уул байдаг шүү дээ, тий. Дүнхийг л үжи. Яг тэр шиг ингээл дүнхийг л байждаг тий. Ажлын ачаал даах чадвартай юу? Аа, чадвартай юм. Миний цээж минь шаралтай тий. Царайнаас харагдаж байгаа биз дээ. За, түр хүлээж аваарай. Box Master шинэ амт, шинэ мэдрэмж. За, манай ярилцлаганд ирж орсон танд баярлалаа. Би тантай эргээд холбогдъё. Баярлалаа. Дараагийн хүн ороорой. KFC.